Eins, hallo. Ja. Zu wenig Alkohol. Siehst du es. Was? Seid ihr hier? Тэгээд эрэхтэй нэг хумс хийлгэсэн байдаг шүү дээ. Тэр шиг бүр нэг юм амар тийм адтай, тийм сүртэй шийдгэл байдаг лээ. Өвсөл юм ийм. Дахиад жоохон хийчихээ энэ юмд бүр дуусах. Аа, хоёр удаа жаргалж байгаа маа. Үгүй шүү дээ, хийлээ дахиад өөрөө нэг юм. За тэгвэл бүгд нэг юмс л ингэ хийчих л та. Тэгээд. Тэгээд өө. Өө, мөн хэлдэ. Унаач гэж юм. Гоо. Тэгвэл тэгэх юм. Гэвэл хийх гэдэг. Яа, хийх гэдэг. Тэгээ, манай. Чамайг татсан юм. Дээ, чөлөө. Яа, чи юу? За, бүгдээр амсоо. Хийх гэдэг. Я уцтай хүмүүс гоё юм аа. Чи дараа нь юу хийх вэ яах вэ? Яах вэ? Таны бил юм. Аа. Батраа үлч. Зайлаа. Би хаан сүгэв. Тин ч миний гар үстэй дэрсэн. Надад туу. Энэ сандлыг авчраа суучаач дээ. Би ой. Цаад камерлоо харах хэрэгтэй юм уу? Би нүгдэн шиг хараад суучаахгүй. Өөр чад тийг боцоо тавьчих. Өөр камер тугаар. Тэгвэл яа Ага. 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 За. Ямар нэг зүйл хийх бас байна. Ну, сейчас мама. Тэгээд. Тот бас чинь нэг юм хийж байгаа дэмтлэг хийгээд бүгд стори тавих. Би сорьж. Би жоо. Би бүр зэрэг амжлаа. А, сүүлэжтэй. Юу яа. Нэг ком. Мэхэр мэхэр. За, за. Тэгээд нэг нь захад дугаар нууц зарчих гэж байна. Тот бүгд нэг юм. Нэг юм бодгоо ташаад. Яг хараад байна. Стат нас. Бид 54 минут гэсэн үү? Тэгнэ. За, тэгээ бидний юу төлө шийтгэл. Шийтгэл. Йогурт амх давс. Йогурт давс. Нэг альбаг. Давстай тараг гэдэг нь. Тийм хий хий юм уу? Нэг хоолны халбаар хинзээ. Тийм. Тэгээ хутхна. Эхлээд йогурт хоол хаа тэмүүд дагаад хий. За. Йо, бичээ. Бичээ, цаг. За охом. Ta. Yo.
Так ёо.
Одоо мишлэг ярилж явцгаая. За явцгаая. Ой, ой, зүгээр ачлаа. За. За, зулагч, зулагч. Нааша нэг очоод амар хэцүү гэд хэлдэг. Нааша за. Айгуу заваа. Яг нэг цай. Сонгон зав. Тэгээд хичээл аваа жоохон холос авалтаа. Сонгон. Хөл мөдөө. Сонгон. Нооли тошираа гэлээ тэр мэрэг ингээд бүгдээ холж агаад нэг ингээд тэгээд. За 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 одоо басан басан за. Би маань царилэн гэж. Би хамгийн хөөрхөн гэж шүү. Ата чигс нэг юм ардалаад. За усын бэлд, усын бэлд. Сайн уу? Чи наа нэ. За наас чи болно аа. Аа, шууд болоо гэрэ. Уснаас биш. Эргэж эргэж аваасаач хүмүүс, эргэж аваасаач тэгвэл хамт харахгүй гэдэг. Наа гэлээ энэ чийг авч тасаа. Гуран гэжтэй. За лөө. Би сайн дуу. За лгийштэй нүгөө юу? Ой, энэ алдгаа ямар сонир болцсон юм. За. За тийм. Тийм баггүй та жаа. Аа, за. Ой, юм шлээ яг буулч нөө. За би угааса чатнаа би юу нэг давтгарч нэ гэж бодчих. За яаж тий зулаач гэх хэрэг чам. Өөх чи надад сэрэмэр өгөхгүй. Яаж гүнэ? Яаста. Сэрэм мэнэ. Давгүй. Давгүй. Ерэн л яг сонгон амтагдчихэ. Аа тийм сонгон ингээл нэг юм бах ингээд нөө юу гэдүүлээ. Юу та идчихэв үү тэгээ? Яа. Юу хойл. Миний шүү дотор муу хор. За баяртай гэрээ. Яа би шүн бооч. Баяртай гэрээ. Баяртай. Баяртай гэрээ. Яа би хоёр тал харцдаг байха.